бүр яг суух төрлийн залуу гэдэг одоо юунд орохоор Англид орохоор. англилд орохоор ингээд ажилтай, төрөлтэй, боловсролтой, гэр бүлийн хүмүүжлтэй, тэгээд одоо ингээд эмэгтэй хүнд хандж байгаа, мандж байгаа, халамжтай ч юм уу ингээд бүр тэр хүн баг муу юм байхгүй заяа. Тэгээд ингээд секс дээрээ санаачлахтай ингээд одоо дэл одоо намайг бүх харах төрөлтлөр ингээд үздэг ч юм уу. Тэгээд бүр ингээд бүр тултал сайн хүн заяа. Гимэн. Гимэн тэр хүн ингээд юм мэдгүй ингээд нэг юм дутаад байгаа хэрэггүй. Энэ дугаарыг яг ямар жоохтой сонсороо гэж би бас яг хэлмээр энэ яг нэг юм тэг гадаа алхаж явахтаа ч юм уу эсвэл буусан дотор суугаад өвлөгээ тэг зүрх мөрх зурдаг үе дээр ч юм уу эсвэл нэг юм дугуун дээр сууж явж явахтаа ч юм уу яг нэг юм яг ямар суу үед сонсвол бит хоёрын мэдрэмжийг яг ойлгох байх гэж бодож байна. Хүүтэйгээд нэг юм навч шарлаад бороо ороод тэгснэ ингээд өдөр ингээл нэг юм нартай байж байгаа л орой нэг бүүдгийгээл тэгэл хүлээлгээрөө дуусгаал нэг юм сонирн байна цаг хугацаа тэгээд мэдгүй одоо ярих чагаа сэтвч гсэн бас айгүй тийм нэг юм цаг хугацаатай холбогдсон бит хоёрын бас настай холбогдсон амьдралтай холбогдсон нэг тийм гүн гүнзгий дугаар орох ч яг хоёулах нь ярьдаг юуны талаар ярих чагаа хэлээ. Бурууга зүг цаг бидний хитэн цаг гэдэг юу авах гэж байна ч гэсэн. Тэгээ манай сонсогчдоос ер санал болгосон сэдв байгаа. Тэгээ бит хоёр энийг зочинтой ярих уу, төчингөө ярих уу гэж аявих бодож байгаа. Хойлох нь ярьсан дээр юм гэж үзээд хойлоо ярих гад ингээд сууж байна. Энийг юм бид гэж тээ. Одоо ингээд яг сэтгэл нь бэлэн болчиход идэг те. Тэгээ амьдралтаа ингээд шинэ хүлээж авахд бэлэн болцсон. Тэгээ өмнөх одоо ингээд янз бүрийн траума ч юм уу тиймэрхүү юмуд нараа асуудалгүй болцсон те. Амьдралтаа шинэ хүлээж авах бэлэн болцсон байгаа мөртлөө яг энэ үедээ яг ингээд хинт чамаагүй сэтгэлээ өөхөд бэлэн болцсон ингээд барьаа явж байхдаа буруу үнтэй дэрэлдчихгүй гэсэн нэг тийм айц. Гэх юм уу? Байгаад байна. Байгаад байгаа байхгүй. Нөгөө талаас нь болохоор зэрэг би өөрөө бэлэн болоогүй байхад зөв хүн аль хэдийн гараад ирцэн. Тэгээ тэрийг би хүлээж авахд амьдралтаа хүлээж авах бэлэн биш байгаасаа болоод алдсан тохиолдол ч юм уу тий? Ийм хоёр асуудлын талаар бид хоёр өнөөдөр ярих гэж байна. Яа, ээж. Яг талараад байгаа асуудал байна. Чам би санаж байна уу? Одоо чи миний үнцэг болохоор зэрэг би бэлэн болсон байгаа мөртлөө хүн байхгүй байж байгаад буруу гарч ихийг сайдтай байгаа. Би бол чамайг нөгөөдөл нь болоогүй гэж бодож байгаа. Чи өөрөө бэлэн болоогүй байдаг тийм гэр бүл зөхөөр бэлэн болоогүй байгаад байдаг. Гэтэл чиний амьдралд одоо ингэ амар сайн залуу хоёр өөрөө гаад ирсэн. Тэгээд чи ингэ нэг тийм тэр хүний гомдох гээд байгаа юм шиг мэдэрч төрөөд ингэ өөрөө ингэ гэлти мэдэмж аваад яваад амар сайн таж байгаа. Уг ингэ байгаа байхгүй юм. Би голоор нэг байхгүй. Яг юм голоор нь одоо ингэ таяа ингэ боддог байхгүй. Хаяа ингэ л одоо яг нэг юмэрхүү намра мамар болоод тийм ингэ л хүтэн мүтэн шүн мөн хүтэн хоноод эрэнгүүт нэг юм тий хинрүүгээ залхая да хинтэйг хамт байда би ингэ бэлэн болцсон байна. Ер нь надад л яг нэг юм юу хэрэгтэй юм тий хайр халамж эрэгтэй хүний нүмэн нуулаг тэр халуун тэрэлт хэрэгтэй юм гэж бодож байгаа байхгүй. Тэгээ боддгийн зав. Тэнгүүд нөгөө талд нь болохлээрэ за энэ ингээ амар сайн залуу те би ингээ ходоо хэрвээ энэ залуутай ингээ суух юм одоо ямар нэг юм ихлүүлэх юм бол би ер нь бол яг суух юм байна гэд айгаад байгаа байхгүй. Тэг ингээ суухаасаа айгаад яа суучхаар би ингээл яг ингээд нэг юм одоо бүр ингээ баригдаад тэг тэрнээс би ингээ гарч чадахгүй одоо л би нэг хүнтэй юм ихлүүлчихвэл бас ингээл ахял 2 жилийн дараа салаа ахял 2 жил хүн хайгаал тэгэл ингээл бүх юм болж маадгүй тийм болохоор одоо нэг юм яг нэг юм атсан шалаанд байгаа байхгүй. Тэсэн мөртлөө 2 3 сайн залуу ингээ гараад ирсэн. Тэг би ингээ яха мэдхгүй байгаад байхгүй. Амар муухай люксус юм яасан. Давртсан юм яа. Ингээ заримдаа нэр яг заримдаа ингээ боддгийн тэг ингээ л ганцаарддаг ч юм уу. Ганцаардсан шүү дээ энэ чинь. Тэгээд нэг юм за одоо 30 31 хүрч байна. Одоо 31 хүрлээ. За ингээд ер нь сургууль муруулаад өсөөд амьдрал нэг юм жоохон дээшлээ. Одоо л нэг юм яг нэг хаяад ангил нэг эрэгтэй хүнтэй гудамжаар ч юм уу хамтдаа ангил тэрэлдэл явах ч юм уу эсвэл нэг юм шинээр танилцж ингэж одоо цагаа өрмөөрөх байгаа байхгүй тэгэл нэг юм хөвчөлтэй охин болтож яах хэрэггүй хичээх хэрэггүй тэгэл түүхээ ихнээс нь хинт нэгэнд ярих хэрэггүй тэгэл тэр хүн чамайг ойлгохдоо тэр хүнтэй ингээм хамт баймар байгаа мөртлөө хамт оногороо өглөө нь би өглөөний цай танаа дуухгүй гэж цухтагаа явчихдаг байхгүй тэгж мэгэд бодглох ингээд амар
31 хүрээгүй бэлэн болоогүй ч байгаа юм шиг нөгөө талаар бэлэн болсон юм шиг миний хувьд бол яг тэгээдээ. Аа. Наа чи нэг хөгжлийн үе шатчгал санагдаад байна л дээ. Би нэг жилийн өмнө яг өмнөх дугаарууд сонсохоор иймэрхүү юм ярьдаг гэсэн байгаа байхгүй юу. Тэг ингээд нэг юм аа би яхаа яагаад байна аа үгүй үгүй энэ төр тий би болоогүй байна маань энэ төр гэсэн юм хөртлөө ингээд нөгөө би өөрийгөө танилцуулмаргүй байна ч юм эсвэл би залхуу өрөөд байна тий. Ингээд дахиад хүн ихнээс нь юм яриад тийм баймаагүй байна гэсэн юм би жилийн өмнө ярьдаг байсан юм билээ. Аа. Тэнгүүт ингээд нэг юм хөгжлийн процесс байна уу? Амар оста баруун шалгаагүй бал авч байгаа л тий. Араас нь болохоор зэрэг даа жоохон залхуурод байна ашиг. Би нэг тийм бэлэн биш байна гэжсэн аа. Одоо миний явж байгаа шат нь болохоор зэрэг би юм бэлэн болсон сэтгэлээ ингээл барай л яваад байгаа байхгүй л хаа хин вэ гэж хараа л тий. Тэгсэн мөртлөө бас юм амар secure одоо юу гэдэг одоо энэ хүн биш юм шиг үстэй гэсэн бас юм амар хаталттай. Тийм холоо садсан байдалтай. Тэгээд энэний дараа яг одоо нөгөө зөв хүн ч гарч ирээд би өөрөө ч бэлэн болсон. Ийм нэг хүртэл шатуд байгаад байна уус л. Тэр чинь эхлээ буруу хүн юм уу? Одоо хүн гарч ирчихээд цаашаа хөгжих юм шүү. Үгүй үгүй юм уу? Тэгвэл ингэ шууд ингээл байж байгаа л за энэ үе өнгөрөхлөөр одоо яг би бэлэн болсон байгаа буруу хүндээ өгчхүүдэй гэж байгаа дараагийн үе нь өнгөрөөд зөв хүн гарч ирнэ гэсэн юм байхгүй байна. Тэрний хооронд ингээд яг энэ үе дээрээ туршиж үзэхэр бас юу юм те. Нэрээ яг буруу хүндээ өгчвөл яг одоо ингээд зөв цаг нь болсон ариун ангиа хүн сэтгэллээ нэхэд бэлэн болсон байжсэн чинь нэг хүн чамд ингээл амар хутлаагаас сэтгэл гаргасан чинь өгцсөн чинь ашраад ашраад дахиад 3 4 жил блоклчвал өөрийгөө бас амар юм тий. Яг энэ үеийн сексүүд ч гэсэн яг нэг тиймэрхүү хандлагатай байгаа. Айгаад уу? Айгаад одоо яг тий нэг юм сэтгэл өсөдөө штэ секс ихтэй бас нэм зүгээр хийчихгүй ингээд заавал нэг юм жоохон сэтгэл оруулсан секс их гээд яагаад байгаа байхгүй. Гэхдээ одоо жишээл би саяхан нэг залуутай за секссэн заа ёо. Чигшээ. За. За тэгсэн чинь ингэж байгаа байхгүй ингээл хэр сэтгэл гаргах чинь те надад яаж хандчих юм болчих юм гэдэг нь амар чухал. Тэгээд тэр залуу болохоор зэрэг надад хандж байгаа хандлага малгай нь амар зүв те. Одоо ингээл тодорхой хэмжээний сэтгэл гаргаад тэгээ би окей за энэ залуутай секс хийгээ ингээд шийдэж байгаа байхгүй. Тэгснээ ингээд амар секс хийжсэн наа нөгөөх нь ингээл надад ингээл бас ингээл амар твэрч мэрхгээл ингээл яаж мажаа штэ. Хүс юм мань өгөхгүй штэ. Миний ингээд би нөх хүнээс үлгээд байгаа минь надаа ингээд өгөн штэ тий. Тэнгүүд би гинт ингээд амир айгаад эхэлж байгаа хгүй. За энэ ингээд ингэжээс наа гинт биш үү яах вэ? Энэ хүн миний бодож байгаа хүн биш үү яах вэ? Би ингээд сэтгэлээ өгсөн чинь тий. Энэ хүн биш байж таараа тий би ахаад ингээд ашихаар болчвол яах вэ гэснээ. Тэрнээс нь өмнө би тэгвэл өөрөө сэтгэл гаргахгүй холдох хэстэй юм байна. Гэт тэгснээ шүү секс би амир тэнэг зан гаргахсан юм. Секс ш дууснаа. Дууснаа шууд хувцас өсөөд тэнөө чиг бүр гайхаж байгаа юм чи тий ингээд амир гоё секс мэг хийжсэн наа. Гинт амир сонирн болол нөгөө хүнтэй. Хурц уцсан өмснөө. Окей, за бака гэж гарч байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө нэг бид тоо дэдэгчлээсэн л та. Тэгээд ч үгүй гайхаа. Чи явах гэж байгаа юм уу те? Тэ байр явлаа гэдгсэн чи чи ханаад явахгүй байсан юм уу те? Би ингэж амд гой өглөөний магаш өглөөний цай мэж биш те гэдгсэн чи. Гүүгүү би заавал явах хэрэгтэй, харих хэрэгтэй юмста те. Ингээл хаам шудах шаардлага байхгүй чи гэдгээр гэтгснэг гараа авчих. Тэгээ нөө үүдэн нөгөөч ингээл тэрхгэл ингээл ингэж байгаа байхгүй. Цаашаа. Тэгсэн чи тэрхгүй амар тэр чигээрээ би амар тэнийг үлдлээсэн. Хамар дээр нүснэ. Окей, бай. Тэгээ ингэж харахгүй явж маарч тэнэгтэй л заяо. Тэгээ нөгөөч ингээд настай бай. Хартин. Гөлж жоо төдөлд тэгдэж штэ. За. Амар мачурижсэн гинт яаж магаад байгаа дүүр очих болохгүй заяа. Тэгээл тэгснэ ингээд нөгөө хаалга ингээд нөгөөч ингээд аим удаа онгоолоо зогсож байгаа мэдгэж байгаа байхгүй. Онгоолох ч удаа хараад түгжигдэхгүй байж тээ. Тэгэл би ингээ бүр гарч явяасан чи гэдэг нь хаалгаа хааж байгаа гэдэг нь сонсогдоод тойн өндлөж байгаа байхгүй. Тэгээ би бодсон. Чи яагаад байгаа юм бэ руу на тийм ингээ би яг өөрөө өөртөө юм уу тоторхонтой ингээ ойлголцохгүй байхгүй ингээ. Тоторх чи болохоор юм үсэдэг. Тэгснээ тархи нь болохоор өөрөө мигээдэг тийм ингээ зүрх тархи хоёрын хоорондоо зодтолтоод байгаа юм шиг. Нэг болохоор зүрх нь ингээ явах гэ тэнгүүд тархи шууд барьчаад ингээ болохгүй чи надад чи биш байв яах юм гэсэн нэг тийм ингээ бодол намайг амьд эзэмтчихэд ингээ би одоо амьд тэнэг байдалтай байгаа. Ямар тэнэг юм. Гэтэ наадах чинь би яг амар ойлгож байна ойлгож байна нэг яг нэг юм шарх авсны дараа нас ингэдэг нэг юм айч тем шиг одоо нэг юм бэмбин гэж ярьдэн штэ тийш бэмбин нэг юм бэмбитсэн байгаа ахгүй найзаа нэг юм хагас хөлтцэн одоо юу гэдэг тий тэрийг ингэдэг гисхэх хэстэй юм шиг байна би яг тийм байсан ахгүй нэг юм нөгөө нэг залуу та малуутайгаа ингэж салж малаа тий ингэж уулзчихсан ингэж тэгээд нэг юм нөгөө залуу малууч намайг ghost мөстэн хийж гэлэр ингээл за за тий би ингээл сэтгэл гаргахаар л надад цухтаачаад ингээл ярьжсэн шүү дээ. Тэнгүүд яг тэрний дараахсаа их тийм болчт юм билээ.
заа их шиг ахаа би сэтгэл гаргачвал яа чинь. Тийм болохоор би яг ингэж тэнхтэй гэж боддог. За бүр яг ингэж тэнхтэй гэж боддог. За стикерт нь хонхгүй заа ёо. Тийм тэнхтэй гэж боддог юм уу? Тийм тийм гэрт нь хонж марахгүй заа гэснээ. Зүгээр би чамаа бараг ашиглаа хаяа гарч ийн марч ухааны сэтгэл төрүүлж мөрүүлэх гэж заа. Бидний очсонгоотой хотлоо зүгээр өстө нүүрэн дээр нь хид сучаад аа. Тэгээд баяртай маяртай би танаа тонохгүй морохгүй гэж гарч марал заа ёо. Тэгэл нэг юм амар. Нэг тийм амар сонь муухай зан суучд юм лээ. Яг эсвэл тэр залуу надад тэр залуу тэгж гаргасан юм чинь үн би бүст одоо нөгөө өөрийн мэдлгүй хариугаа авах гэдэг юм уу эрэхтэй өнөөс эсвэл өөрийгөө ингээм хамгаалаад гэдэг юм уу яа гэдэг тэгээд гэдэг юм шиг тэгэж мгил би бас ингээм тэрч мэрхгүй заа яар тийм үсч мүсгүй заа нэг юм зүгээр л нэг гоё хүүхэн л яалт тээ зүгээр гоё чамд цагийг гоё өнгөрүүлсэн хамт байла малиг хилчж болно штэ тэгэхгүй за за би явла баяр тэ гинүгөө залууд юм бодуулах аа яас гэдэг юм оо остой нэр би чамгүйгээр бичихгүй нэ гэлгүүлэх гээд байгаа юм уу хайш тэнэгшээх юм аа юу яг юм бэ тэгээ тэгээ би тань тэнийхээ дараа боцсахгүй эн хүн одоо ингээ тий миний тэр авсан шарахнаас болоод энэ хүн хөрх юмд ингээ зовгоч чинь би өөрөө нэг юм 18 та охин шиг ингээ тэнхтэг чинь зүгээр л яг тий зүгээр сэтгэлээ өгөөд үзье гэ тэгээд тэр нэг залуу сэтгэлээ өгч үтсэн байхгүй тэгсэн чинь биш ээ ах сэтгэлээ өгөөд идэг шүү аа тэгсэн чинь жоохон айгаа насан гэхдээ ингээ нэг юм одоо ингээ бит хоёр уулзаж молзаал би ингээ хаяа маяа гэр мэрт нутгаар ингээ нэг юм бит хоёр хувьд одоо нэг юм секс чухал биш тэгсэн мэт л хайр ингээ бас бүр бас байхгүй заяа хний мэдрэмж зүгээр нэг юм хамтдаа дасж байгаа процесс юм уу? Дасж байгаа процесс юм шиг аа. Одоо яг тийш дурлахаа болцсон байлээ. Нэг юм ухаангүй ухаангүй. Тэгээ энэ залуу сайн шүү гэж хардаг болцсон юм уу? Нөгөө нэг жинхэнэ 10 20 бахаа юунуудаа гаргаж ирээ, листүүдээ гаргаж ирээ, ард нь апакан болоо тий халамж тавьж гин, хоол хийж гин, юу гэдэг нь намайг халамжилж гин, ажилдаа төлтө гэдэг юм аа бүгд ингээ хаакан болоод байгаа хгүй. Нэг юм чек хий гэдэг шүү. Тий. Арай нэг юм өөрөөр бодоод дасах процесс явагдсан юм шиг байна. Тэр тхийн тулд өөрөө өөрийгөө дасгах хэрэгтэй байх гэж би л бодсон. Тэгэхгүй ингээл чи цухтагаал байвал цухтагаал байх юм байна лээ. Хэрэг хизээч чамаа хинч байж авч чадахгүй. Тэжсэн өөрөө гүйж авч яснаа нэг балай амд очиод зүрх өгчч маш байх. Тэг чи яг араас нь гүйж байгаа заа юу. Араас нь гүйж гүйж нэг залуу хөөж утсан зүрх өгчөд тэгсэн чи нөгөөдх нь чамааг тэр зүрхийг авч чадаа. Араас нь гүйлгэнэ гэж боддоо. Яг нэг юм бүх ашиг юм бол. Ноо бүр айгүй төвхтэй маань нэг хүний тэг нэг юм харилцааны асуудал гэдэг чинь бүр за ялангуяа ер юм харилцааны асуудал гэдэг чинь бүр үнэхээр төвхтэй маань ээ. Харин тий. Гэтэ чи тхой бүр яг нийгмийн туршилт олчлоо тэг нэг юм анх нэг юм амар юу асуу хоёр үжсэн аа одоо энэ подкастны төгсөл рүү бүр нэг юм хайр хүсэж байна юу. Гэтэ би бас саяхан нэрээ юу янзарсан. Зөв хүнтэйгээ буруу цагт учрнаа гэдгийг би яг нэг юм нэг залуугаас олж харсан ахгүй. Ингээд тэр залуу яг нэг юм яг надтай очихтай шүү дээ тий. Би яг тэгж л бодсон л та ихтэй өгөөч гэж бодгал та. Зүгээр би яг тэрний дараа тэр залуу надраа саяхан олбогцсон ахгүй юу. Тэгээ тэрний дараа би яг ингэж бодсон. Яг тэр залуу надтай буруу цагта зөв хүнтэй очирсан юм байна гэд баймир сэтгэл өгсөн байсан шүү дээ. Тэгсэн чинь ахгүй би болоогүй би одоо ингээд карьер мэрээрээ бодох хэстэй мөстө гэд яваад өгцөн. Тэгээд тэр хүн ингэдэг одоо карьер мэрээр нь гайгүй болчихгод энэ юм ихтэй би сайн байсан байх гэж буцаж ирж байгаа юм шиг санаадаа л санагцсан. Тэг чам тийм байсан уу? Үгүй ээ буцаж ирэхийн үед бол угаасаа л аль аль нь л ирээд ахшгүй гэдэг зүг байсан байна уу буруу байсан байна хамаагүй. Тэгээд би тэрийг хоёр утгаар тайлбарлах гээд байдаг байхгүй юу хувьдаа. Нэг нь болохоор зэрэг угаасаа эрэхтэн үний хүсэл шунал юм байна тий. Өмнө харилцаад байсан бүх юм ихтэйгээ ямар нэгэн байдлаар эргэж тойрч идэг. Энэ юм юу ийж юм? Энэ одоо би нэг гэвэл намаа гихнү гэсэн нэг юм тандалт. Окей, буцаж ирээгүй байсан бол одоо нэг юм тийм нэг юмнууд байдаг шүү дээ. Тэр залуутай тэр их зүгээр л цаг нэг биш үсэн. Гэтэ тэр нь би тэр яг л миний залуу байсан гэж. Тийм залуу байсан уу гэж вэ? Тийм залуу байсан байсан. Тэг би тухайд тэнхтэй дүр өгөөгүй өнтрэж байгаа болсон шүү дээ. Тэг сүүлд нь лаяк тэр л ээж тэмэрдэ гэсэн бодолсон тохиолдол одоо байж байгаа. Гэтэ тэгээд үнэхэр болоогүй бүтггүй болол те. Болсон байлгүй дээ. Одоо ямар нэгэн шалтгаан малтгаан байсан байж тараал бит хоочин бас байсан байгаа шьт. А нөгөө талаас би түрүүний ярьжсэн юм аг үцээ чи. Нөгөө хоёр юм байж байгаа нэг нь уусан юм шиг гэдэгсэн ш. Нөгөөх нь болохоор зэрэг үнэхээр сэтгэлээс үсдэг юм шиг байна. Ерөөсөө л ятгэр юм хэтэ байж тий. Одоо нэг байгаа одоо байгаа хацанда сэтгэл ханамжтай босч юм эсвэл нэлээ ингээд нөгөө нэг явж явж ясна тий. Иргэд амьдралаа арсан чинь хамгийн гайгүй хамгийн боломжтой хамгийн тохирохоор юм хэтэн л хэрэг байж тий гэж бодож сэтгэлээс ханддаг юм шүү. Тэр ихтэй юм хэтэн ус бас ялгадаггүй байна. Аа ялах нь амар зөөхөн байдаг баг. Тэгээд яаж ирж ийн гэдгээс нь. Тийм бүгдээрээ л яг ядлах юм ярьцээ ирэв штэ. Яг бол
Яста чимэл л байх юм байна. Тэ тэр чинь тэгээд нүг ганц удаа эргэж нэг унтах гад бичиж байгаа хэсэг нь бол бас нөгөө тэр болгон ялгаж чадах сэтгэлтэй хүмүүс бас хорлох л та. Үнэхээр нүг ашиглаж байгаа мөгийг л харж маж амар анализ хийж дүгэн зодлохгүй юм бол тэ. Яа. Тэрнтэй би тэрийг ингэж болсон буцаж ягаад ямар ч димээ юм байна гэж бодсон. Буцаж ягаад ямар ч димээ юм байна. Айгу айгу нууц зүгээр ярьла. Таад ойлгоцсон баг тэ ач шиг. Ийм тэр хүн намайг байхгүй амдрал нэгт болоод байсан тийм. Тэнгүүдээ би тэрийг байхгүй амдрал болоод байсан. Нэгт хоёрт ингээд амар хөгцсөн байт юм шиг ба. Би ингээд шал ондоо төвшөнд оцсон. Нэг нь тэндээс шарх авсан ч юм уу эсвэл шарх аваагүй өөр зөндөө олон гоё хүмүүстэй очирсан ч юм уу. Тэнгүүд нэг юм ахиж буцаж нийлхлээ нэг юм болохгүй. Тэг би тэгээд болохгүй байна гэж зүгээр амар харамссан. Нэг юм хэрвээ бид хоёрын зам одоо тэр үед ингээд зөв цаг таарад яг байсан болвол гой байхчихсан юм болов гэж нэг юм зүгээр харамсаал ямар санаа юм бэ амьдрал гэж заримдаа ингэдэг нэг юм зүгээр нэг юм сега тоглоодож байгаа юм шиг эсвэл нэг юм утсан күгэлтэй ч юм шиг намайг болгоод байгаа юм шиг зүгээр л ягаад тэр үед нь зүгээр зөв цагийн тааруулчихгүй байсан юм эс ингэж амар тэгж харамснаа за гэл тэгээд нэг юм дуусчихдаг юм шиг санагдсан тэгээд би болохоор тэгж хүний алдаад явуулсан юм шиг хаяа бас бодоод дий нэг юм одоо амьдрал карьер мэрээр одоо юу гэдэг нь миний карьер гэж одоо юу ахгүй тэг нэг юм сургууль соёл моёл гэл амар тэгж явсан болохоор зөндөө амарт олон хүмүүсийг юу байсан баха хохроосон надаас нь шүхтэй хөрөдрөө хохроосон гэж нэг юм зүгээр л амар хэрвээ энэ цаг нь бишсэн болвол гэд нэг юм шаналлалтаа салсан гэдэг юм уу тэгж яасан юм шиг санагдаад дий нөгөө хамгийн бидний одоо нүдэнд ойрхон байгаа жишээ гэх юм бол Jello-гийн хоёр шүү дээ. Ben Affleck хоёр. Тэгээ би Jello бүр одоо үнхээр амар татарч ин тэг бүр ингээл нүдүүдээс найм ажгал татраад. Тэгээ өмнө нь угаасаа тэр өчтөн ба. Аргагүй шалтгаанаар бүр яг хөрмөрөө товлцсон байж хагаад. Харин тэнгэр нь баг хөрмөх өмнөх өдөр болцсон шаху уулсч ингээл мэдээж яснахал та. Тэгээ аль аль нь сэтгэлийн нөө сэтгэлдээ тээж явдаг ч юм уу те. Тэр мань байж тэгэж байдг гэсэн бодол нь одоо эргээ биелэлээ болоод энэ олон жилийн дараа хамтдаа байгаад тэр найм аж жаргалтай байгаа юм болов уу гэж. Бас харахаар тий. Харин тий. Нэг талаас нь нөгөө нэг эргэж уулцаад амар гоё байгаа. А нөгөө талаас нь болохоор зэрэг би амар тийм том том оддын жишээ авч ярих гэдэг л та. Энийг ярих гэсэн. Нөгөө хим Jennifer Aniston-ийн хоёр нь штэ. Аа. Friends-ийн хоёр. Тэр хоёр штэ сайн нөгөө Friends reunion дээрээ би энд амар сэтгэлтэй байсан байсан гэдгийг ярингуута басаа бөөн шуун боллоо штэ нөгөө яагаад манай хоёр болж эхэлчээ эхэлчээ гэж мэн штэ. Тэгээд өгөөс гсэн байл л дээ гэхдээ гол нь. Тэгээд тэр хоёрын хувьд болохоор зэн тэр хоёр эсрэг нь тий нөгөө нэг би энэ сайн байснаа мэдсэн гэхдээ тухайн үедээ тэгэл тухайн үедээ болоод өнгөрөх гэсэн зүйл тэр их дахиж эхлүүлээд яах юм гэсэн юм өнцгөөс одоо хадсан. Тийм болохоор зэрэг зөв цагт зөв үед гэсэн юм ер нь байдаг уу гэсэн асуулт гарч иж таарч байгаа юм. Зөв цагт зөв үед зөв хүн зөв ябал зөвлөн зөвлөн зам буулаа. Тийм байхгүй байх уу найзаа би бол тэгж л боддоо шүү. Тэгэхгүй одоо ингэ зөв цаг нь болцсон юм гээд бодож байгаа юм уу гэхээр бас л үгүй те нэг юм 90% за би одоо бэлэн болсон байна гэж бодож байхад миний 10% тэр нэг чөтгөр шиг заяа ингээд цан цууц зүүн мөрөнд зүг ээж хаад зүг зүгээр ээж хаад намайг ингээд те болоогүй секси сайхан амьдраа ганцаараа ганц би жагталтай бай гэд хэлээд байгаа байхгүй тэгэхээр нэг юм үргэлжил ер нь бол нэг тийм 10% шулмас чиний мөрөн дээр ингээд суудсан л байдаг тийм болохоор нэг юм зүг үе байдаг байхаа. Тэгвэл өмнө нь бол ерөөсөө ихтгэлгүй байдаг гэсэн чинь нөгөө нэг хүнтэй тийм тийм насан туршдаа хамт байгаа зөвхөн тэр хүнтэйгээ зөвхөн тэр хүнийг хайрлаа зөвхөн тэр хүндээ итгээд зөвхөн тэр хүний хайрламжаар тэ ингээд би хангалттай байна гэдэг юм. Өмнө нь бол би нэг ихтгэлтэй байдаггүй байсан. Тэгээ нөгөө нэг өөр хүний ямар нэгэн байдлаар уусаа өвсөж таарах бах тэ. Аха. Тэгээл ордор хоогоор нь бас ямар нэгэн болчгүй яана маана гэж бодвол би ингээд ер нь бол өөрөө бэлтгэлгүй болоог байна гэж боддог байсан аахгүй. Тэгсэн чинь одоо болохоор яг би ингээд яг энэ хүн юм байна тэ би энэ хүн ингээд яг энэ хүнтэй хамт үлцэн амьдлаа тулахд бэлэн болчлоо гэж бодож чадхаар сэтгэл зүйтэй болсон юм шиг байна. Тэг илээ нүсгэлээ бэр яваад байгаа байхгүй. Ямар амар хинд өхвээ хаана вэ чимэн гэл. Ямар амар юм. Тэгэхээр би ерөөсөө тийм мэдрэмжтэй байж үзээгүй юм байна. Ерөөсөө юу? Ерөөсөө би нэг юм энэ хүнтэй эсвэл нэг юм за окей хүнтэй биш юм байна. Сэтгэл зүйн мань хязгаарч тийм бэлэн байж үзээгүй юм байна нэг юм. Би отол яг нэг юм айлын гэргий болый гэдэг ч юм уу. Йо, айлын гэргий болох чинь өөр шүү. За, окей. За, окей. Энэ хүн би үнэнч байх гэдэг нь. Энэ хүнд үнэнч байх уу? А энэ хүнд үнэнч байх гэсэн бол тийм сэтгэлгүйтэй байсан. Бүгөөс тийм бүр үнэнч байх биш. Бүгөөс л одоо үнэнч гэдэг тийм. Бүгөөс л би хайрт ерөөсөд бараг тийм
бараг тийм угийн санд байгаагүй, угийн санд байгаагүй ч юм уу тий. Уурах гэдэг үг үү? Тий, угаасаа л байх ёстой зүйл одоо ихтгэл бол байх ёстой зүйл гэсэн юм байж байгаа юм шиг байна. А тэрнээс биш ингээд тэрний дараанаас хойш би юус тийм мэдрэмж аваагүй амар удаж байгаа юм байна. Одоо ч гэсэн тийм мэдрэмж ингээд нэг юм аа чадах болоо чинчаа гэж боддог байхгүй юм. Нэг хүний ингээд найз зөвхөн болчдаг. Яа мэдхгүй ингээд тийч бодохоор би бас болоогүй юм шиг байгаа байхгүй юу? Тийм мэдрэмж ямар гэдэг бол. Тэгвэл нөгөө хүн маань надаа яаж яах вэ гэдэг бас юу юм л та. Одоо чирэл би ингээд тэр хүнийг би ингээд насан туршид энэ хүнтэй хамт байж чад, нэг хүн л үнж байна гэсэн сэтгэл зүйтэй ороод ирсэн чинь нөгөө надад таарлах хүн нь эхлээд тийм байж яснаа сүултэн дахиад өөр болж болдог ч юм уу? Тэ? Болно шүү. Тийг айгүй муухай. Тэгэнгүүт ингээд одоо миний өнгөрүүлж байгаа цаг хугацаа амар хайр болчихж байгаа байхгүй би гэл тэр хүн зориулаад ингээд сэтгэлээ барьцсан ингээд хүлээгээлээж яхад чинь авчингуудаа дараа нь ингээд амар хогийн цан гардаг ч юм уу тийм. Тийм юм болчихгүй гэдгээс бодоод айгаад тах шиг байна. Одоо миний ганц айц тэрлэх шиг байна. Тэгэл ингээд секс хийж чадахгүй байдраа таатай зэ ингээд. Тэр секс юу хоёроо салгаа штэ. Сэтгэл хөдлөл секс хийж чадхаа гэж хэлдэж штэ. Хэлээд штэ. Тэгээ яг ямар хүн айгаад байгаа. Тэрийг ч мэдхгүй штэ. Зүгээр л өөрө бэлэн болчоо л байгаа юм тийм. Зүгээр л бэлэн болчоо л тэгэл зөв хүн гарч ихийн хүлээгээ суугаад байгаа байхгүй. Тэг яаж яхаа нөө 22 ингээд хэлсэн. Аа ядраад тэр бүр би тэг бодож байгаа. Хөөе нэг үзмэр ч байвал ариун нэг өөрөөр хэлээд өччих. 22 нэг сүлтгсэн чинь за би тэнийг юм ахаад одоо ярихгүй сүлээ удаа л яриад. Сүлт нөгөө төлөө амин гарч ирсэнэ амин намайг хуурж мурдаж залуу байл би бүр тэг бүр дахиад хэзээ ч үнтэй суух тийм сэтгэлүүдэд болчихдог хаа гэж боддог бүр. Йоо тийм болохоор харин тийм юм битгий дэг хэлээд өччих. Ийм байхгүй нэ за. Йоо хит нэг юм одоо би яг ийм хүнд сэтгэлээ өгдөг гэсэн хүн байна уу? Нэг юм. Идеал дотор бодсон байгаа хүн үү? Бага. Ямар хөө? Аа, ингээл бит хоёр ингээл орой гэрийнхэн гадаа ч юм уу ингээл хоёлаа нар жарахт ингээл сууж байгаа л гитар дараалал хоёлаа дуулж молдөг зэ. Өдөр болгоно уу? Үгүй ээ. Өдөр болгоно ч юм уу. Үгүй ээ. Яахан зүгээр миний төсөөлөлт ингээл би тэнтигээ хамт юу гэж болох вэ? Бит хоёрын хамтдаа яг тэг ингээл зүгээр амар юм симпл хадж байгаатай байдаг тэ. Аха. Яа мэр баян сэтгэл матгалын ч юм уу бүх юм аа нам хангаад ирэх нь бол нэг амар чухал биш. Би үлдсэн өөрөө чадна. Би тэрийг бол өөрөө чадна гэх шиг. Аа зүгээр яа наттай ингээл аим гоё ингээл гоё яриа өрнүүлээл тэг ингээл хоёлоо нэг галмал ингээл тойрос суцсан нэг тэм төр зүрх гэдэг чинь тэг ингээл аим гоё гитар дараад хоёлоо ингээл нэг дуртай дуудаад дуулж муулаа. Тэг ингээл хоёлоо хөдөлсөн. Ингээд нөө аялч маялч ингээл явж муугаал тэ. Аха. Тэгэл зүгээр л яг тийм юм хавтаа enjoy гэж чаддаг. Хүний хүсэт байгаа юм шиг ба. Тэнгэс бүрний аим ажил хэрэг чинь гөртэй бич апан жоо хүмүүс чинь дандаа юм нөгөө нэг бизнес болсон молцолтой ингээл цөмөг барьсан марцсан ингээл явчихдаг юм бичдэг юм биш. Аа. Тэгт нэ зөвхөн аим давраа юм санагдсан. Яг тийм гараад ирчүүл чи тэр хүнээс бас ахиа өөр юм нэхэд байна. За. Одоо яг ингээд нэг юм за энэ л их зөвхөн юм байна да гэл чи бодож штэ. Энэ нам энэ хүн намайг ажиглалтаа байлгах юм байна гэд тэнгуүдээ ахиад нэг өөр юм нэмдэг ч юм уу тий. За. Гэтэл надад бол тэр хоёр байгаа заа ёо. Тэгээд дээрэс нь плюс юу гэж чаа. За ёо, юу юм за хүслий чинь билээ яа. Ингээд би нөгөө нэг ардмын тэр хүн байгаа шүү дээ гэсэн тийм итгэл үүсч чадхаа. Би чанд ярьдсан шүү дээ. Манай найзны тийм үх юм аа. Яаж хийж байгаа л болох ч гэсэн би итгэл угаасаа байдаг тий. За яад нэг юм өгцөн байвал ингээд нөгөө нэг энэ маань хийчих болов, яах бол эсвэл цагтаа ирэх болов, үгүй болов гэж юу санаахгүй. Ямар нэгэн байдлаар угаасаа яаж ч байсан болгоцсон байдаг тий. Тийм нэг юм би чанд итгэл өгцөн байгаа шиг эр хүнд бас яг тийм итгэл өгч чаддаг тийм юм жин байх хэрэгтэй юм шиг байна. Тэгэл ерөөсөө окей миний ханижил болно тий болох нь би итгэж чинь гэсэн их тийм юмтай. Итгэл өгч чадах. Итгэл өгч чадхаар хүнтэй юу? Тэг тэр ч одоо ханаас болох уу? Харин тийг хаана. Нөгөө нь бас бэлэн байх хэрэгтэй байна тий. Өө тий тэр яг чухал юм байлаа. Нөгөө нь яг бэлэн байх хэрэгтэй. Одоо ингээд за би яг үнэнгээ л за яа би нэг залуутай уулзчаа за юмнахаа. Нилэн одоо уулзч байгаа. Битгаар тэгээд нэг юм холын харилцаатай уулздаг. Баян голцдог ч юм уу. Тэгвэл тэр бол амар сайн залуу ингээд. Бүр яг суух төрлийн залуу гэдэг одоо юунд орохоор? Англилд орохоор. Англилд орохоор ингээд ажилттай, төрөлтэй, боловсралтай, гэр бүлийн хүмүүжлтэй, тэгээд одоо ингээд эмэгтэй хүнд хандж байгаа, мандж байгаа, халамжтай ч юм уу ингээд. Бүр тэр хүн баг муу юм байхгүй заяа. Тэгээд ингээд секс дээрээ санаачлахтай ингээд одоо дэл одоо намайг бүх харах төрлөөр ингээд үздэг ч юм уу. Тэгээд бүр ингээд бүр тултал сайн хүн заяа. Гимн тэр хүн ингээд юм мэдгүй ингээд нэг юм дутаадаг байхгүй. Спакл дутаад энэ хоёр хайр зэрэг. Гэхдээ байгаа маа нэг тийм одоо очивсэрсэн юм бол байгаад байгаа заяа. Гэхдээ нэг юм бэлэн болог байхгүй.
Тэгээ тэр хүн ингээ бэлэн болчиход байгаа шүү дээ, тий. Тэнгүүтээ би ингээ бэлэн болоог байхгүй. Тэг ингээ тэр хүний гаргаж байгаа зам ингээ заримдаа тийм цалхуутаа санагддаг юм уу тийм ингээ. За, жишээ. Та ингээл яана би энд ингээл бит хоёрын цааш амьдрал яг ингээл үргэлжлэх үү гэдэг ч юм уу. Мэдгүй ингээ нэг бэлэн мэдгүй зэн жоохон даварсан сонсогдчих гэж маадгүй бах тийм нэг юм амар сайн хүн байгаад ах чинь. Тэгээ намайг би бол хизээч үлээ залгсан. Надтай 2 цаг 3 цаг хизээч уцаар ярихаар ч юм уу тийм ингээл нэг юм одоо миний бүх юм арыг даах мах чинь хэмжээний тийм хүн байгаад ах чинь гэд би нэг юм яана гэд нэг эсвэл байгаад байгаа юм болов. Би надад чи юу гэж боддог гэж. Заагаад тоори мэдэн штэ гэж. Чиний нөгөө нэг юм харь хэлчин бас секстэй байд юм шүү. За. Чиний харь хэлэг секс юм шүү байгаа. Тэгээд чиний яриа сонсохоор зэрэг тэр хүн хэдийгээр санаачлагтай байгаа ч гэсэн чи яг нөгөө нэг хүссэн хэмжээндээ сексэд тултал авч чадахгүй юм шүү. Хэдийгээр санаачлагтай байгаад өгдөг тий. А нөгөө хүн хичээж байгаа юм чи харж байгаа учраас окей энэ хүн хичээж ийн гэж үнэлдэг. Гэтэ нөгөөх нь яг ингэ чиний өмнө нөгөө нэг одоо туулсан амьдралын туршлага дээр үнслээ тий. Ингэж бас нэг скилт олцсон байгаа шүү дээ. Тийм юм чиний цензуртэй олцсон тий. Окей ядаж энэ нэг ингэж хийдэг. Аа шалгуурт тавьсан. Тэрэнд чи ингэ хүрхгүй тэгээд насан туршдаа окей би энэ хүнтэй ингэ сексигээд амьдрна гэж юу гэж бодохоор зөв нөгөөх нь арай сэтгэлд хүрхгүй нэг юм окей 100 яддаг бол 60% ч юм 70% ч юм уу. Төлцөн 30 юм байх хин нөхөх ингэж бодохоор зэрэг окей би яг л өөр хүн хайх бах. Тэ энэ хуцаа. Энэ хүн бол суучгаар хүн. Гэхдээ тэр 30 юм маань хангаж чадахгүй бах гэж ингэж бодоод байгаа юм болов уу гэж би чамайг хаалтдаг. Гэхдээ би гэхдээ наачаа яг нөгөөгөө наачаа муу юм шиг байна. Тайхан бит хоёр ярьсан чинь ингэсэн. За яа чи ингэ тий айгуу тийм актив юм ихтэй оо секстэй ял айгуу тийм юу. А би бол тэгээд зүгээр хичээж чадна. Тэгээд би ингээд бүр яг ол амлж чадахгүй ингээд чамайг 100% ингээд одоо болгоно одоо тийм үү тий тавиулж чадна, ташаалж өгч чадна гэж тэрнээс байдгаа гэдэг чинь сахгүй. Тэгээд би юу гэсэн ягаад юунаас айдаг гэсэнд нь би ингээд чамд хангалтгүй болчих үүдэг гэдгээс ингээд айдгаа гэдэг тэгэхгүй. Тэгээд чи ингээд өөр залуутай ингээд яваад өгөхөдэй ч юм уу эсвэл өөр ингээд өөр хүн хайх үүдэг гэж би тэрнээс айгүй байдаг. Ягаад гэвэл тэр секси юу бол чамд айгүй чухал байдаг учраас гэ надад тэгж сэтгэл би хичээлдээ тэгэл айн бодожсэн аа тэгэл хичээлдээ эсүүдгийг одоо яах юм бэ гэж тэгэл үн тэгэл би амар энийг л тэгэл өнгөрсөн тэгэд ерөөс нэг юм дараа нь би амар ботсон юм байна нэрэ би тэгвэл яана гэж би ихтэй энийг ч одоо яг ингэж хэлэт ярьч чадах болох уу одоо ингээд би өөрөө хаан боддгийг болно шүү дээ үгүй яах зүгээр нэг нэг подкаст оруулах болох юм болов уу бодож чадах уу за ёо баг ярьж ярьчихсан ирээдүг дугаар дээрээ болох юм болохгүй ямар яа дураараа болохгүй чи чөтөнгө ингээд чөлөөл ингээд жааш таавар ингээд нөгөө нэг R6 мэс хийж өгтөө чан дээр юм нөгөө нэг лег туух чи монголоор юу болох вэ долоодаг альчуу R6 хийж өгтөө дээр нь юм нөгөө нэг гэлгэр хальс шиг тийм зөвөрөлт юм гарсан байлээ шүү манайхаа бит хоёр дээр бас өмнө ярьчихсан тийм юм юм тавьд мэвж ингээд чамд ингээд хурж яаж маадаг тий R6 мэс хийж өгдөг чиний хөсдөг секслэхээр зэн хойлоо бүрийн заваарал тий ингээд бүрийн бас та тий ингээд заваар барьж та хараа шүү тийм амар юм гар мар аюутгач мариутгаал чи юм уу тий тэгэл тгснэ окей тэг ингээд би чамд амар хийдэг гэсэн амар юм юм тусгаална тавьдмаа байл ингээд чамаг амар чи ингээд нөгөө нэг өөрөө юу 100% ял болж байгаа юм шиг мэдрэхгүй байдг нь чам бас нөлөөлөл тийм шиг санагддаг мадгүй ах яг наач миний асуудал ээ наа тэр ингээд амар чухал агаа заа чи орос экс гэж хөөр зэрэг хийдгүүлдгүр ч юм уу тий тэгэхэрсэн зэрэг нөгөө хүн чи хичээгээд байгаа өөрийнхөө нөхдөж байгаа байх л та тэр хүн тий яг уу сайжирж байгаа одоо зааж байгаа гэж байна. Би зааж байгаа. Тэгтэл ингээд нэг юм надад жоохон ингээд заримдаа амар төвхтөс санагддаг юм байна. Ингээл тийм одоо секс хийхэд амар ач холбогдолгүй болохгүй заа. Ингээл нэг юм хайдаа би секс юмэрэж тэ намайг ингээд өглөө нэг хайлт унтчихад ингээл араас шууд бадчихал пам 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 гэл хиймээрээ аахгүй. Тихгүй эсвэл ингээл хаалга онголгож авч ирэл намайг хайлт багал зурдчихаа л одоо юу гэдэг ширимэрэн дэр ингээл хаадаа та. Тийм юм байхгүй шүү дээ. Тийм байхгүй шүү дээ. Яна за яна. Sorry. Манай хичээл төсөөлөлт болохоор тийм байх. Тийм миний төсөөлөлт болохоор тийм тэгэж хүсээд байдаг. А манай үний төсөөлөлт болохоор ингээд нөгөө амар демис гэсэн байл. Тийм нөгөө хайрлалтай ингээд бүр амар удаж ийж оршлон бараг цаг 2 цаг болдог ч юм уу. Тэгээ өснөй бараг үзүрээ хөлний үзүр хүртэл үнсдэг ч юм уу. Тэгээ эсвэл ингээд нэм ширхэг болгон болгоныг үнсдэг мөсдөг тэгж мэдэж ингээд бүр юм өөрөө амар гой бэлэн болж ич хийдэг мэддэг ч юм уу нэм орчин бас бүрдэг хэвээр гэдэг ингээд амар олон юмтай орчин бүрдэг хэвээр бит хоёрын уур амьсгал зүгээр ах хэвээр хэрүүл хийгээг байх хэвээр ч юм уу эсвэл нэг юм
Тэг яадын энэ бүр юм цаг 2 цаг болж ир. Тэгж амир өөрөө амир гой таша татдаг гэж байгаа хгүй. Тэг их чих болохоор ингээд хаяада ямар ш тий. Нөгөө нэг ярьсан шигэл пам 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 гэл шүүс мөсөө нүүр мөрөндөө натхаалаа гэж юу. Ста балерт ч гэсэн. Тэгэл нэг юм хаяа балер балер юм юм ярих чинь тэр хүн ингээд амир цэвэрхэн амир хин юм ингээд юм. Тэр нь жоохон намайг жоохон заримдаа ядраагаад байт юм санагдсан. Тэгэл би яана би энэ хүнд ингээд үерхлээ гэж бодоход үерхлээ одоо за бүр дамжраа суулаа гэхэд нөгөө сух төрлийн үнгээ яриад байгаа шүү дээ. Тэгэхээр насаараа юм байх юм биш үсттэй гэж айгаад байгаа байхгүй. Яа тийм юм бэ? Тэг яхаг нөгөө хүмүүс сайжрна гэж хэлсэн л дээ. Сайжрж байгаа хэлсэн л дээ хөрхөн эрэх болгоно нэг юм суртал ирдээ. Тэр нь бас нэг хүлээж амьдрах гэдэг бас хэцүү байгаас тээ. Тэгэхээр хүмүүсээ ингээд нөгөө нэг мариун дагшнараа тээ энэ хүмүүс эрэхтэй болно биш чинь яг ингээд нөгөө нэг юм хоёлаа ингээд нэг төвшөнд зэгцэж ирэх энэ бас амар чухал ийм байна гэдэг заагийн шинж тарж болж байгаа. За би өөр төр ингэж ярангуут ингэж байгаа байхгүй. Би бас миний хайр ил бас ихс юм шиг байна заа. Чи тэр зөв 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 гэсэн юм байна. Тэгвээс бол хоёлоос тэнгэрлэг ашиг машхаа ирсэн байна шээ. Тэг миний хайр ил бас ихс юм шиг байна. Тэг би ингэлээ юм нөгөө нэг миний хүссэн секс мексиг өгдөн өгдөг залуу малуутай ингэж таралдах боломж бас одоо би энийг ярьчих дээ шиг. Ярьж. Хөрөлдчихсэн нь цааш шиг ярьчих гэдэг нь эсвэл би яава нэг залуутай ингээл нөгөө нэг секс фантаза бичдэг байхгүй. Тэгсэн тэр залуугаас секс фантаз надад бүр ч амар таалагдал тий. Тэгэл ингээл бүр яг л би ингээл бүр бичиж байгаа юм ингээл уншаад би бүр нотмал бараг тавьчих гал хэсэх байхгүй. Окей за бичиж явахдаа юм байгаа юм чиний залуу бол хийж явахдаа бас яг энийгээ хийж чадвал бүр амар ах гэсэн юм төсөөлтэй тий. Тэгэд яах вэ? Ямар тий ямар бол зам бол зао тохирох уу мохирох уу яах вэ ийхүү гэдэг дээр ажилласан чинь би ингээд чам нэг юм хэлэх гэсэн юм тэгтээ чам асуудал болох уу би сайн мэдэхгүй би найз бүсгүүтэй. Гэсэн чи би ингээд амар ингээд гайхаж байгаа байхгүй яагаад тэгээ чи ингээд аттай гэдэг юм бичиж байгаа гэдэг ч аахгүй тэгсэн чинь манай найз бүсгүй намайг мэддэг би юм нөгөө нэг юм сексийн дур хүсэл ихтэй Newfoundland гэж нэрлэлт юм билэ тэгээ тэр нь болохоор зэрэг юм хитрхи их сексийн дур хүсэлтэй ингээд бүр ингээд баян секс хийж байгаа юм сонирхолтой амар гоё Тэрди аа окей на чи надад дагрын хүн байна гэж хэлмээ тэр эмхтэн тийм хүн биш гинэ оо баг секс юм хүсэлтэй биш. Тэгээд ерөөхдөө болохоор яг зүгээр хийвэл хийдэг. Тэгтээ тэр залууг хаяг одоо ингэж хэрэгцээг нь хангаж чаддаг өөр мэддэг гинэ. А тийм бодхоор бол секси хувьд л ингэж харддаг. А бусад бүх зүйл нь болохоор тэр хүн ингэж яг юм wifi материал заа яг бүр амар төгс ихнэр байж чадхаар хүн. А тэгээд би нэмэгдэтэй бол суугаагүй байгаа. Тэгтээ би бол суур тооцоолдог төсөөлдөг. А тэгээд намайг бол өөр юм хэнтэй үнтэй секси хийж байгааг мэдчихэж байгаа. Тэгтээ хин гэдэг юм мэдэхгүй. Тийм болохоор зөв тэр хүн л асуудалгүй. Яа юу амар юм бэ? Кисэн баггүй. Тэгсэн чинь ингээд надад бас юм амар миний амьдрал юм цоош нь гачиж байгаа байхгүй. Тэгээд хүүх ийм амьдрал нэрээ байна гэж үү, тий? Нөгөөх нь мэдчихэж байгаа мөртлөө, найслуу нь өөр хүнтэй ингээд унтаад явж байгаа юм мэдчихэж байгаа мөртлөө. Тэр хүлийн төвшөрсөн. Тгээ амьдч чадд тим бахта. Тий? Аха. Гимээр заяо. Тгээд ингээд бүр тус тустай амьддаг заяо. Хойлоо суутлаа тустай амьдрын би ингээд угаасаа гэр бүртэй ингээд эмэгтэйчүүд авчаад ингээд бит хоёр ингээд угаасаа унтна гэдгийг нөгөөдөө жилтсэн нөгөөдөө төлөвлөвчөрсөн. Тэгээд чи магад хизээч ирж болно те. Ингээд хоёлаа ингээд ямар сексэн гоо ялцаатай байж болно. Тэгтээ ямар ч юу. Одоо сэтгэлгүйгээр сэтгэлгүйгээр. Гисэн чи надад бүр нэг юм сүн санагдаад тэгээд яагаад те одоо хүн хүнтэй суун гэдгийг энэ хүнтэй суун гэдгийг мэдчихээд тодорхойлцоод энэ зөв хүмүүс гэдгийг мэдчихээд тэр юугаа татаж авч чадахгүй юм бэ? Юугаа одоо хүслээ хэрвээ би нэг хүнтэй ингэж суусан чинь надтай ингэж бас ингэж амар секс хүсэлтэй заа. Ер нь бол би сексийн дор хүсэлтэй хүнтэй сууна гэдэг яриадсан шүү дээ тэрээс хойш. Тэгээд тэгсэн чинь тэр нь хизээний нэг цагт би хангаж чадахгүй болоод нөгөөх маань өөр хүнтэй ингэж надад тайлбарч хэлээ тий хараа би ингэж өөр хүнтэй хийнтэй сэтгэлгүй өдөр мөдөр гэсэн юм надад ярьсан зогсож ийм би одоо юу жилчих юм бол гэж бодоод ахаад нэг алхам ухарчихж байгаа байхгүй. Аа тэгээд шүнтэй суух болоогүй юм байна. Ерөөс ийм хүн биш юм байна гэн. Хм. Тэр чи юунаас болох вэ? Одоо тэр хоёрын би асуудлыг бол амар ойлгож байна. За. Бараг одоо ингээд гараа өргөд бараг дэмжихэр юм байна. Одоо яагаад вэ гэхээр нийт амар офн одоо би бинд ингээд хэлж штэ би ийм байна. Ийм чи ингээд хаштай хангаж чадахгүй басааш тийм хүн байна штэ одоо сартаал нэг хийчихэд хангалттай заавал өдөр болгон хийх ёсгүй ч юм уу. Тэгтээ тэр хүн ингээд сайн байгаад үдэг би бинд хайртай байгаад үдэг тийм сайхан эмэгтэй тийм сайхан залуу одоо сайхан гэдэг нь гой сайхны сайхан ба штэ нэг юм амдэрласаа юу ч явуулмаргүй. Гэхдээ яг тэрэн тарахгүй бол хоёлын тэрэн дээр ингээд зогцчихдаг ч юм уу. Тэр чинь хаштаал нэг юм хүний хийдэг зүйл одоо тий бас тэгж бодоод окей байж болох юм. Аа хамт амьдарч байгаад
чиний ярьсан цайны жишээн дээр бол үгүй шүү. Тэгэхээр яг нэг юм. Тэрнээсээ болоод ингээд өөр юм одоо нөхцөл байдлаас болоод өөр байх. Тийм болохоор тийм нас болж ингээд айгаад хэрэггүй найцаа. Аа чиг шиг. Тэгэл нөгөө нэг бодолд өөрчлөгддөг юм байна л та. Одоо бодвол би секси хэтрэх дур одоо секс хийх хүсэлтэй тий. Секс тий. Одоо над чиг хэмжээнд ядаж хийх хэмжээний хүсэлтэй тий. Намайг хүсгэд хийждэг, тэрийг хүсгэд би хийждэг тийм хэмжээний хүн байна да гэж бодож исэн чинь би ч бас ер нь хүсэлэгтэй шүү дээ. Тэгээд тэгсэн чинь тэр маань бит хоёрын одоо яг асуудал болж хувирвал яах вэ гэж би бодоод. Тэгээ шууд болцсон. Тэгээс л тэгээ би ахиж шууд бичиг окей. Надаа бол юу биш. Одоо наа чинь найз хүн тэ. Чигнээс хэлсэн баярлаа тэ. Үнэн хэлсэн баярлаа. Тэгээд би бол ийм харилцаанд бол орчдохгүй уучлаарай гэж хэлээд өнгөрсөн. Тэгээд хониос яах вэ бичлээсэн л та чи яг 100% итгэлтэй байна уу манай чинь тэ. Тэгээд сайхан үгүй би 100% итгэлтэй байна гэж хэлчихээ зэрэг болчихсон сайхан юм л та эдгээр. Үгүй гэдэг арай тахгүй юу? Үгүй тэгэл тээ. Оо баста чамаг амар яаж намаач наастаа би одоо төгөл байх юм байна. Ингээ ер нь бол тэгэл нэг худлаа орондоо оруулахын тулд юу чийлж магадгүй штэ зарим нэг хүмүүс тэггүйгээр сайхан окей би чиний бодлыг үнэлтгэж байна. Окей баярлалаа үнэлсэн гэдээ хоёр талаа дууссан л та. Гэхдээ би бодсон тэгээд яг нөгөө нэг хүнтэй суух гад гэсэн чинь тэр залуу бол миний хувьд одоо тэгээд юу чийлж болж байгаа байхгүй нөгөө нэг зүү цагта зүү хүнч биш тээ. Буруу цагта зүү хүнч биш. Зүү буруу цагта буруу зүгээр замын хажуух хашлага хашган дээр суусан цэцэгний тагтсан тоос тоосны ширхэг яа ширхэгний судас аваа тэлээд гэж болов амар сони юм аа гэж бодох юм аа би ингээл цаас аваа юм үдчлээ тэгэл ингээл хэрц бүр огт үзээгүй юм бүр ингээл алхам дотор гачих юм байна гэхдээ ингэхгүй юу одоо за чи сексийн дургсалтай байлаа штэ байла тэгээд хүнтэй суула нөгөө залуу та мэдээж ингээд анхан сексийн анхан үед ч юм уу харилцааны анх үед бол баг өдөрт хэд хэд нэхэж штэ. Тэгж аа мэдээж багсаад. Тэгээд эсвэл нөгөө хүн чинь ингээд анханасаа тийм юугүй бол анханасаа сохгүй гэж үү сексийн дурсал багтвал үгүй юу? Үгүй баг үгүй хаа. Чихтэй хайртай байгаад үү? Хайртай болохгүй хаа. Чих штэ. Сексийг гэж хайртай. Миний хайр хэлж нэр ингээд секси бас нэг одоо хэлм болчиход штэ. Олон хэл байдаг хөө надад магадгүй. Халамж маламж ч юм уу тийм юм байдаг бах. Гэтэ бас нэг томхон юм нь бол секс. Учираас хайртай болох нь бас ховор байх. Гэтэ секс амар чухал юм байна гэдгийг би юунаас ойлгосон? Аа чишг би энэ олон жил амьдрахтай ойлгосон. Аа юу тийм хэвэрдэх. Нөгөө нэг яг сайн нэг юм секс үеэр яг ингэж бодсон чинь ингэж секс амар чухлаа мохлаа гэрсэн чинь секс хийж байхдаа тэр залуудаа дурлж исэн төгөх байхаа юу? Яг юм өмнө нь ерөөсө тэр залуу ингээд нэг юм анзаарч аваагүй заа юм гээд нэг юм аа гэл байдаг юм гэл эсвэл нэг юм тоохгүй тий за энэ залуу яг бод хоёр уулздаг хоолнд орулдаг болиз зүгээр ингээд гайгүй таалагддаг гэтээ яг ингээд нэг юм секс хийж байхдаа дурлж ирсэн үе байгаа юм тий яа секс хийсэн байх уу тэр чин таалагдаагүй гэж зүгээр таалагдаагүй гэж нэг юм зүгээр таалагддаг гэтээ бүр дурлах хэмжээнд очих байсан А тэгэл ингээл хийж явах та. Хийж явах та нэг юм дууралдаг. Нүд нүд рүү харалцаад яг нөгөө нэг юм контакт ингээд яг бит хоёрын нүдний хооронд ингээд нэг юм шугам татаад ингээд бас хөлдөж байгаа юм шиг мэдрэмж төрөөд тэрнээс хойш амар яа царсан тохиол байгаа юм байна. Тэр ихтэй илүү эмгтэн өндөр байдаг юм санагц үгүй юу? Эмгтэн яг ингээд нэг юм чангс мэдрэмж авдаг. Сексний хандлага илүү сайн болдог уу? Тийм. Бас магадгүй. Би яг тэрийг нэг сүүлд өөр дээр яг тгийж бодсон. За бид хоёр яг нэг хөс хөсө солилцчихэд байгаа юм байна. Уу яг нэр хөс хөсө ингээд наалдлаа. Тэгэл яаж асан чи би ингээд яг нүдрөөр нараал тэр хүн ингээд хөсөн гарцсан, улаа бутарцсан ингээд нэг юм. Уу нэг юм яг юм байглаараа байгаагаараа өөрийнхөөрөө байсаахгүй. Аа дууд болгочих цадахча. Байгаараа. Дууд болтгүн ча. Тэгээ би амар ингээд нэг юм хөөх ямар гой мэдрэмж ямар гой залуу вэ? Ямар хөөх юм бэ? Энд чинь ямар хөөх юм бэ гэдээ амар шууд дурлсан. Тэгэл сексэн дараа хүртэл би ингээл хүмүүс ч мэсэл зэрэг бүр ингээд бүр хизээч тийм байгаагүй хүн чинь ингээд бүр юм юу долооц хор долооц юу шиг л бүр амар сонирн болд юм лээ. Тэг би тэрийг ингээд ажиглаа л гэсэн чинь өөр хүмүүсээс сухад байсан чинь ер нь эмэгтэй хүмүүс тэгж их тохиолдож юм шиг надад санагцсан. Эмэгтэй хүмүүс бол нэг тийм окей секс хийчлээ гэж боддог. Магадгүй ма. Надад ч амар магадгүй санагдаж байна яа. Харин тийм яа тийм юм бол тэгээ тийм төрлийн ихтэн хүн байс байдаг л баг. Тийм байдаг л баг. Тийм. Тэгээ дийлийнх нь бас дийлийнх нь яг юм ихтэн хүн байдаг багт нэг юм би хамаг одоо гоё нарийн нэнтэй юм өгчлөөч гэдэг юм уу.
ингээд энэ хүний өмнө үцгээв чи гэж үү тийм яг тийж боддог бах тий тэгээ шууд одоо энэс цааш бит хоёр танухан баахгүй аа тэр нь ч үе байх ш та тэгэл яг яад юм бэ гэж бодсон ой нугасаа яг намрын өдр шиг дугаар болж байна уус бит хоёр сэтгэл зүй бас яг юм байгаа тий нөгөө нэг ярьчих нь бас яах юм л да одоо ингээд ярьчих замдаа ингээд юугаа болоод байгаа ч тий тэр өөрөө өөрөө танад бага процессэнд л юм шиг байна. Тэгээ нөгөө ярихгүй болохоор зүгээр мэдгүй. Дотор бодоод нөгөө олон янз бүрийн бодлууд нэг ингээд хойлтаад очих болохгүй байгаад гэж яагаад нөгөө бодоод бодлоо амаараа гарахтаа ингээд зэгцлээ гарах гэж байгаа шүү дээ. Харин тийм нэг юм хариулт олоод тэгээл өөр өөртөө аа яг ингээд үсэн бэ шүү би чинь ингээд. Тэгэхээр одоо бол ариуна сэтгэлээ бариад явж байгаа. Цүнхэндээ ийцэн уудандаа ийцэн хэрч том сэтгэл байгаа мэдгүй. Өөр өвчтөндөө ийцэн ч байгаа мó. Тэг би зэрэг авч чадахгүй бол яна ингээд мэн гэд нэг хүнд ингээд өссөн чинь тэр нь ингээд нэг хүн дөхгүй олон хүн дөхчих өчтэй. Харин манай зингээд байгаа. Гү нэрэ зин нэг зүйл буруу үйл яхаа. Би одоо яг ингэ бэлэн болсон байж байгаад олон хүн хуваад өгсөн чинь нөгөөдгөө эргүүлж ингэж эвлүүлж чадахгүй яхаа. Зөв хүн гараад ирсэн чинь. Чаддим аа. Зөв хүн гараад ирвэл бүгдийг буцаагаад авчдаг байхгүй юу? Чи тэгсэн юм. Би яг тэгдэг хүн төрлийн хүн юм шиг санагдсан. Аа. Үржээстэй. Үзэг өөхгүй тэгсэн тэгдим аа. Гү нэрэ. Би одоо мэдээч нөгөө нэг үргэж байгаа нөхцөлд бол нэг талтай болсон. А тэрнээс ш ганцаараа байгаа нөхцөлтэй бол ч юм уу нэг юм 2-3 залуутай зэрэг бол за зэрэг сэтгэлээгөө явуулчихвал дэр юм шиг байна. Гэтэ бүгдэнд нь 100% биш нэг юм 30-30-30 тэгэх юм бол дараа нь ингээд 10 нь өөртөө үлдээгээд аач та одоноос тэгэнгүүт ингээд нэг юм тэр чи угаас л 30 юм чинь 100% өгөөгүй юм чинь яг сэтгэл бол байгаа. Гэтэ ингээд өөр сэтгэлээ ингээд хоочглох сэтгэл чинь ингээд ер нь бол дүүрчээд байгаа байхгүй тэрх 3-оос аваад тэгэнгүүт дараа нэг хүн гараад ирэхлээр тэрийгэ буцаагаад авчтай юм санагц. Тэгээд нөгөө шаналханч баг. Одоо нэгнээс нь саллаа гэхэд нэгэн чамаа хаяа явлаа гэхэд нөгөө 60% сэтгэлч юм байж л байгаа байхгүй. Тэгээл нөгөө 30-аа өөр хүнд өгдөг ч юм уу. Нөгөө хоёртоо авааж өгдөг ч юм уу. Тэгээд надад бол айгу тэр нь зүгээр санагддээ. Өөрөө ингээд байнга бэлэн нэг хүн бэлэн ер нь 2-3 хүнтэй байждаг. Тэгээл яг зөв хүн гараад ирэхлээр тэрийгэ барьж авч байгаа л зөв хүнд өгч. Тэгэхээр бид хоёр энэ яриагаар нүг бүхний тийм байгаар гэж хэлээгүй шүү дээ. Тэгэхээр бол бид хоёрын байдал иймэрхүү байна, ийм байл зүгээр юм байна гэж хоорондоо хоёр найдал ярьж байгаа хэлж байгаа. Тэрнээс хэмэр юг секс эрхчлөлөө тунхлаад зарим хүмүүс гэж хэлсэн гэвэл л дээ. Манай хоёрын бүх тугаараа секс эрхчлөлөө хангалдаг. Аа тэрнээс тэтэ бас нөгөө нэг тухайн хүнд өөр сэтгэлгүй үүсэхгүй маа гэдэг коммент орсон байсан. Тэгээ бид тухайд бүр яг хэлээ гэж бодож ирсэн тий. Аа асуудлыг олон талаас нь хараасаа гэсэндээ бид хоёр нөгөө мөнхийн хайр дурлал ариун хайр ярьдаг нийгэмд арай өөр юм ярьж дэлгэцгэр хараасаа гэж бодсон доо энийг бас ярьдээ шүү гэдэг хэлмээрэн. Гэтэ энэ үйл заавал хэрэгжүүлээрэ тиймэрэ ингээрэ 100% гараа гэсэн юм бол биш. Мэдээж нас биед хүрсэн хүмүүсээ сонсож байгаа учраас зүг буруу айлалээ шүү гэд. Өөрт хэрэгтэй наа хэрэггүй нь хаяа. Бүр болохгүй блок л очиж чадах байх гэж бодож чинь. Тэрний хоор нөгөө бид хоёрын буруу зургийг одоо шүүхээсээ юм ч юм уу. Өөрийгөө би ямар хүн бэлээ те би ариуна шиг сэтгэлээ бариад нэг хүнд өгдөг хүн үү эсвэл заяа шиг гурван хүн сэтгэлдээ хувааж өгөө яддаг хүн юм болов эсвэл би бүр эсвэл тий сэтгэлээ хүнд өгөх дургүй хүн юм уу ч юм тэгэж илүү хараасаа те нэг юм жишээ болгоод те жишээ болгож үзнө үү гэхээс шиг өө ин хоёр ингэсэн чинь хоёрыг дуурай гэж тэгхий бол бодосоо гэж бодож जैन яг авууштай мэн аваа тий хандаа чи гурван залуутай уулзмаар байлаа чиш уулзахгүй юу чиш айгуу дураараа мэрцэнсэн залуучууд нь ямар зөвөн хөөхөн бэ гэж бодож байгаа даа. Үгүй тэгээд нэг юм бит хоёрт харьцуулах биш өөрөө өөргөл холоосаа гэж бодож ярьдаг байгаа тийм болохоор угаасаа тэгээд манайхан манай сонсдог хүлээл өөрөнийхэн бол бүгд тэ мэдэн дээ. Сүүлдээ айгуу олон шинэ хүмүүс орж ирсэн. Тэгээд арай өөр насны шинэ хүмүүс орж ирэх шиг болно лээ. Тэдэртээ бас зориулж хилцэн дээр бах тий. Харин тийм тэгхгүй бол Энэнэра гэдэлж хайлж байгаа хэлээд байгаа юм шиг. Тэгвэл битгаар айгу буруу юм яаж юм ажна гэдэг. Битгаар л амар чичиж орж ирсэн болохоор. Хэлэхгүй бол болохгүй байх. За нэг сайхан хэлээ гэд бодож ирсэн байлчлаа. За тэгээ зүв цагт буруу цагт гэдэг хоёлаа тэрийг базаад яриад өөртөө энэ дугаараас олж авсан терапиныхаа үр дүн хэлээд тэгээд энэ дугаараас хэ тээ. Битгаар чи таа ч гэсэн нэр яг ингэж гоё терапи гэж юм шиг. Ярилцаасаа тий дотроо. Нэг тэгвэл амар гоё юм аа. Та яг ингээд бодхоор явдаг мэдрэмж яг мэдрүүл яг гоё их тийм лүф гэл нэг юм хамаг юм гараа явж байгаа юм санагдаад л. Гэтэе ер нь хүмүүсийн харилцааны юу амар өөр төрөнд очиж дээ дэлхий даяараа ер нь төлөвлөгтөн даяараа нэг юм заавал суухстай гэсэн хандлага амар багасаад гэдэг ч юм уу. Нэг найз охин найз залуу гэсэн амьдлаар амьсаар агаад бүр 80 дэд болтлоо байжгаад
Тий. Дусч байгаа хүмүүс ч гэл байд. Уучлаач чинь заавал гэрчлэгэн дээр нэг цаасан дээр бит хоёр хамт байдаг хүмүүс шүү гэж нэг юм. Тий. Бүртгүүлэх юм тийм сонирн биш. Хамтдаа ажиглалтай байх нь. Сонирн болчлаач зэрэг хүмүүсийн хувьд бол. Ер нь бол дэлхийн хандлага одоо ийшчил явж байна. Европт ялангуяа бол бас нэлээд модерн хандлага нь бол ийм болоо явчлаа. Тэгээд бид нар бол нэг тийм байх. Манай үндэстэн бол арай өөр төрлийн үндэстэн л дээ тий. Тэгтээ аль аль алал бас бодож үзэх юм шүү. Энэ олон саллт үлчин хүүхд мөгөөд энэ гэж байхыг зогсоох бас нэг багасгах юм уу тий. Арга нь хамтдаа амьдч үзэх тийм нууны туршлага. Заавал гэр бүл олчоод хүмүүс нэг юм хүүхдтэй болооч гэж ингэж хэлэхгүйгээр тий тэр хүмүүс юм дарамтнд ингэж байж хүүхдтэй болохгүйгээр гой зүгээр яг найз зөвхөн найз залуу гэж хамтдаа 2-3 жил амьдч үзээд болвол тэрөөс болохгүй бол тэрээ зайгүй хатагаас алдаг. Тийм л юмд системд ороосоо гэсэн зорилгоор бит хоёр бас энэ подкаст хийгээд байгаа нь ойлгод юм уу ойлгодгүй юм уу снаксэндээ утгагүй яг түрүүний миний нэг хэлдэг залуугийн жишээг ярьсан шиг open relationship дээ тийм ингээд нөгөө ойлгож штэ тэр чи айла ситуац би хүсэхгүй гэдэг чи хүсэж чинь окей чиний хүслийг би хөндлөж чинь би бас миний хүслийг хөндлөлтөж чинь намайг хүсэж байгаа битийгээрээ би чамайг хүсэж яах чинь өөр хүнтэй шүү чинь гэдэг юм тийм бүр нэг тийм байдгүй маа гэхэд өөр бас нөгөө хүслэж болно ш нөгөө би өөнийхөө ситуацийг ойлгодог тэр юм дэмждэг яг нөгөө яг би юу хүсэж чинь чи юу хүсэж чинь тэгээд бид юу хүсэж чинь гэдгээл ярьчвал амар юм шиг байна тэгэхгүй бол нөгөө хардлт мардлт гараал би нэг хуурдал муурдал гараал шал хэрэгтэй эргүү олон юмудаас оо зайлсхийгээд байгаа цагаал хамтдаа өнгөрүүлэх нь ер нь бол Европт нэг юу болчлоо ш тэг яг нэг юм хинтээ би ажиглалтай тэр тэгэл цаг өнгөрүүлээ ерөөсөө нэг юм цаасан дээр битсэн ерөөсөө чухал биш би яаж жаргалтай байна уу тэр хүн жаргалтай байна уу гэсний тиймэрхүү юм болоод байгаа юм шиг байна. Тэгэхээр подкастын төгсгөлд хэлэхэд зөв цагтаа зөв хүндээ өгөх юм уу? Яах вэ одоо? Мэдгүй нэг юм зөв цаг гэж байдгүй бол явчлаа шүү бид хоёр ярины төгсгөлд бараг тийм болчлоо тий зөв цаг гэж байдг хүн зөв хүн гэж байдаг. Зөв хүн гэдэг өргөл зөв болох хэвээр байна. Тий. А тэр зөв хүн гэхдээ 100% зөв байх ёстой биш юм байна л да. Тэг тэг зөв тэр хүн ёо ямар их зүг ярьч ба. Тэг яа зөв тэр зөв хүн 100% зөв байх албагүй. Тэрнтэй ер нь ол цогцож амьдрах хэрэгтэй юм байна гэж би. Цогцож амьдрахаас илүү би чинь зөв хүн үү? Би энэ хүндээ тарах уу гэдгээр л яг нэг би чадах уу гэдэг асуулт хэрэгтэй баг. Тэ? Чи надаас натгах асуудаа. Чи чадах уу? Чадах уу зөө яа. Би юу? За чи би яг тэр хоёрыг асууя. Харин чи би яг тэр цаг ба. Чи тэр залуутай хамт амьдрах насан турш таамаг бич чадгаар байна уу? Зарим нэг юм ийм хүлэн зөвшөөрөөд. Тэгээ ор санаа алдлтыйд би чадна гэж бодсон. Би энэ тухай айгүй олоо да ингэ бодсон да ингэ. Сексиг бол байбринг нь одоо юу яаж болно? За зааж сургаж болно. Тийм болохоор тиймэрхүү юм. Мэдгүй би ер нь л ягт ч юм нэг тийм хүн дээр би чадна л гэж бодоод дий. Яг го заримдаа нөгөө асуудал гарч ирэл бодлого шүрдэгч боддог ч юм уу тийм үе байгаа ч гэсэн ингээд нэлэнхүүд нь харахад тэр хүнийг би одоо яг байгаагаар нь хүлээж авч чадах юм байна. Би энэ хүнтэй ингэж хамтран цогцсон амьдрах юм байна гэж юу нь бол бодсон. Гэтэ битгаар бол одоо болоог байгаа уу ирэхэд мөр ихээ санаа зовлдгоо манайхаа гэж бодсон. Би чаднаа. Ямар зоригтой хэлж байна яа. Тэглэж байна үе. Би өөрө батанаас. Үгүй чинь үрэхгүй байж тийч юм. Статусаа жиглээгээд ах чинь жиглэхгүй тийч. Амгаа батраа тийм бодож явдаг юм байна шүү дээ. Тийм дотроо бол бодож явдаг би энэ хүндэ чадна би энэ хүнийг хайрладаг гэдэг чим одоо нэг юм. Бүр нэг юм 100% хайр байхгүй байгаа ч гэсэн нэг юм сонио хайр байгаад гэдэг юм аа. Яг тийм хайр байгаад байгаа. Тэг би бол чадна гэсэн байгаа шүү. Гэтэ одоохондоо синглээрээ байхгүй болохгүй. Яга. За залуу байна. Үзээ подкаст хийж чадахгүй бол чиний буруу намайг хийгэлчин. Юу гэсэн үг вэ? Тэрээс олоо. Тэгээ болоог юм ээ ингээд зөв хүн байгаа гэхдээ одоо буруу цаг байна шиг ядаргаад зөв цаг буруу цаг байхгүй гэсэн. Арай бэлэн болоог байна л гэсэн үг. Тэгээ мэдгүй арай бэлэн болоог гэж амьдрал арай болоог байна. Өөрийнхөө зөцлөх хэвээр асуудлууд ихлэ зөцлчээ дараа нь тэр хүнд бүрэн ихээрээ бэлэн болсон тэр хүн цагаа зарцуулах хэмжээнд болсон хана. Найд зөвхөн болно гэж бодож байгаа. За тэгээд ер нь заяа болвол борлогдож байгаа юм байна. Хоёр жил явах цаан гэж. Зааг харилдаг хүн гарч ирсэн. Гэтэл манай заяа бол өөрөө бас ямар зү бэлэн боллоо гэдгийг бодсоор л байгаа. Арай бэлэн болоогүй те хизээл болохоос мэдгүй байгаа.
Ариун нэг бол хөөхий тэг илэн зүрхээ барьцсан. Анхандаа ярьдсан юм бол арай өөрчлөгдсөн. Би бэлэн боллоо. Би сэтэл тань бэлэн болчихъя гэж боддог бодолтой болсон ч гэсэн бас нэг юм хурган айдтай зур буруу үнд өгч бол яах болоо. Буруу үнд өгч юм бол би дараа нь дахиад өөрөө шахалж үлдэх юм биш үстэ тэ. Тэгээд манай хүүхд мөх намайг одоо бүрт үнхээр яаж байгаа талхаж байгаа. Ягаад гэсэн чинь ингээл амир би өрөөнд ингээл орой кинод үзэж идэг байхгүй юу? 10 цаг өнгөрцөн. Тэгсэн чинь хаалгад өгч ина манай хүүхд. Яасан гэдгсэн чинь орч ирсэн ээ. Ижи хойлоо нэг юм ярих уу гэлдэг чинь. За гэлдсэн чинь. Миний орны хажууд амир ивтэл хойлоо нэг жоохон тэрэлттэй ивтчих үү. За тийм гэлдсэн чинь. Ижи гэл амир өдрөө. За. За гэлдсэн чинь. Миний ч одоо 30 хүрлээ шүү дээ. Яа! Миний ч одоо 30 хүрлээ шүү дээ. Уулзахгүй юм байхгүй мó. Гэж юу? Би бүр нэг хүн заагаад өгцсөн юм шиг юм хэлдгэнэстэй. Хин цан цааж гисэн гэдэг чинь үгүй гоо надад хүн илэв үү л тэ би зүгээр бодсон гинт бодсон чи ээж байгаа жоохон өрөвдөөд гинэ. Бүрхийн минь уулзахгүй амтан амтан байх гарч орохчгүй юм гэж өө. Ёо яана тэгэж шүү. Гарч орооч уулзаач гээ. Дараа гэсэн чи би тэгээ нөгөө нэг яа би сайхан нэг секс илэгээгүй юу. Тэгээ тэр үед чи манай ээж мэж ирсэн байсан л та. Тэгээд би гарах гэдэг нэг яажсан баггүй уулзаа бэлдээл гарах гэж сах гэсэн чинь аа ээж гай цайцах гэж байж гэж хэлсэн байхгүй би гарч болцоод явла би явж. Манай өвчтөөр чи секс ярьсан шүү дээ. Би хүнтэй олцлаа гэдэгс аахгүй. Тэгсэн чи манаа хөт. Аа, надад зургийг нь харуулчлах юм уу гэдэгс аахгүй. Үгүй ээ, чам зургийг нь харуул. Би яг нү шийдсэн байна л чам зургийг нь харуул гэдэг. Өөрөө бас тэгээд байгаа байхгүй тийм ингээд. Эцсийн заян хүмүүс гэсэн хөтөл юмал хүнтэй танилц хөтөл танилцуулах гэ. Тэгсэн манаа хөт амар баярлсан. Ста гоё яваад ирээрэмээрээ гэл үүдэн дээр ч намайг гаргаж өгч мөгөөл. Ста гоё өрөөг өнгөрүүлээрэ өнгөрүүлээ гэж би нэг амар өрөлттэй санагдал. Бүхт нь өрөлт надад санаа зовоод өгдөг. Нэмнэст бүхт мань өрөлтэйж гоё болцоод ирээрэч гэж. Тэгээд явах тат тэл зүүнэл хүлээжээ. Би юу нь бол бэлэн болцсон ба. Хүмүүсээ сонсож гинөө аринагийн зүүг нэг олцгоо яа. Үзмэрч байгаа. Бүүнэр хайж байгаа. Одоо юм гарч ирэх лоо жилтэн юм байгаа юм. Яа. Бүгд лоо жилтэн залуучуудыг яах байшаа ёо. Болгорсэн. Намаг үз. Ёо одоо яг ингээл их хэрвээ Монголд байсан бол эсвэл манай юм айгуул үзэлцсэн байх та. За. Тэг юм заяа нэг залуутай уулзчих гэсэн. Манай охин нэг залуутай уулзчих гэсэн. Тэрнтэйгэ болох нь үгүй юу гэх юм. Йоо. Батсан чи эмээгээс асуусан хоёр үзүүлсэн үгүй юу гэд. За за. За. За өстой. Юм юм ярьсан, тал талаас мөлдсөн. Аа, сайхан дугаар болж өндөрлөө гэж бодож байна. Өндөрлж байна. За тэгээ намрын нэгэн эм орлын дугаар болоод дуслаа да ер нь тий. Тэг. Аа, та нарт манд бас хэрэг хилээгөө одоо тий бит хоёрын яриаг үйлцсэн магадгүй бит хоёр өөртөө ойлгохгүй яриад өнгөрсөн зүйлийг маань гадны өнцгөөс сонсоод гурдагч байр сууриас бас хараад утаарч ингэдэм юм шүү гэд бас өөр нэг бодол төрсэн бодол коммент бичээд байгаа дээрээ. Тэгээд бит хоёртай адилхан бас байдалтай байгаа тий яах гэдэг нүцгүй нь малцсан байдалтай байгаа даа бол бас тэр тухайга бичээрээ. Тэгээд хүний амьдралд янз янз тохиолдох юм дөө гэсэн үгээр тэгээд тэнхөө дугаараа өндөглүүлээ гэж бодож байна. Энэ дугаарыг яг ямар жоохтой сонсороо гэж би бас хэлмээр энэ яг нэг юм тий гадаа алхаж явахтаа ч юм уу эсвэл буусан дотор суугаад өвлээгээ тий зүрх мөрх зурдаг үе дээр ч юм уу эсвэл нэг юм дугуун дээр сууж явж явахтаа ч юм уу яг нэг юм яг ямар суудаас сонсвол бит хоёрын мэдрэмжийг яг ойлгох байх гэж бодож чинь тэгээд энэ дүр өндөрлөө баяртай баяртай хартууд минь дараа чинь 7 хоног чинь дугаараараа уулзлаа түр баяртай одоо хитгэн дугаар үлдлээ дээ юу бодож юм доо би тэрэгт билэг хүмүүс яахан гэх ч юм шиг асууд ямар юу бодож юм доо үгүй энэ хойшлоо яач болдоо шүү юу бодож юу вэ юу ч бодохгүй би за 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 бака ариунадаа л зөвхөн олоод өгч химсэн гэж бодож байна 2 жилийн ойгороо